Цагаан дэгд буюу Ванжингаро ургамлын тухай. Ванжингаро ургамлын эмч чанарын хувьд бол нэнгийн эсрэг, хөвөлжлийн эсрэг мөн цэрх хохлох үйлдэлг бол үзүүлдэг. Хэрэглэх залтын хувьд бол хурц бронхит, гуурсан хоолын өрөвсөл, уушигны хатгалгаа, кив болон цэртэй ханиалгын үед замны хөндийн янз бүрийн өвчнүүд болон чийг бам хоолын туршилыг бол нэмэгдүүлэх, нэнгийн эсрэг болон өрөвсөл дарах зорилгоор хоолойгоо зайлах байдлаар мөн хэрглэж болдог. За уушигны хатгааны үед мөн хэрглэдэг. Ванжингарын хувьд бол томоо төст өвчний үед бусад эмүүдтэй хамт олон дангаар нь мөн урьдсан сэргийлэх зорилгоор бол хэрглэж болдог. 300 мл буцалсан усанд бол нэг хоолны хаалбарыг хийж ойролцоогоор 1 цаг хүртэл нь бол хандалдаг. Том хүний хувьд бол хоолны хаалбар өдөрт 2-3 удаа, хүүхдүүд цайны хаалбар 2-3 удаа бол ууж хэрэглэн. За нэг удаагийн курс эмчилгээг бол 5-7 хоног гэж тооцдог. За энэ 5-7 хоногт бол бусад эмүүдтэй хамт хэрэглэж болно. Хамгийн гол нь Ванжингаро ургамлын хувьд бол нэнгийн эсрэг болон өрөвсөн эсрэг мөн цэрх хохлох үйлдэлтэй. За тэгэхээр Ванжингаровыг хэрвээ ууж байгаа тохиолдолд цэрх хохлох юм нэмэлтээр бол хэрэглэх шаардлагагүй. Бэлтгэсэн Ванжингарва ам хоолойгоо зайлах байдлаар ашиглаж болно. Тэгэхээр за амны хөндийн өрөвсөлт өвчин, бөөл өрөвсөх, шүд өвдөх, гүйсэн булчирхаан өрсөн үед мөн хэрэглэнэ.